Цайван сурлцах таны хөтөч. Гао Шин, Ангахин их сургууль. Гао Шин, Ангахин их сургууль, Чангхогийн нэрэмжит эмэлэг өвчтэний эрэлт хэрэгцээ шаарлагы хангасан чанартай үйлчлэгээ үзүүлэхэн төлөө тасралтгүй тэмцээр ерсэн билээ. Өндөр мэдлэгтэй найрсаг хамт олныхоо мэрэгжлийн ур чадвар нийгмийн асуудлын шийдсэн бөгөөд Ангахуаны хөгжил, шинжлэлт, сүүлийн үеийн практикт үндэслэж, цогц үйлчилгээг хүргэж байна. Сайн байцгаана уу? Би Гао Шин Ангахуаны их сургуулийн захирал. Манай сургууль 1954 онд байгуулагдсан Тайваны хамгийн анхны Ангахуаны ууган сургууль юм. Тус сургууль үйлдвэрлэл соёлын төв Коуши Бомт хотод оршдог бөгөөд халуун орны уур амьсгалтай. Манай сургууль байгаль орчин болон мэрэгжлийн өвчний эмчилгээ, халуун орны өвчний эмчилгээ, хорт хавдрын судалгаа, генетикийн судалгаа хийдэг. Манай хот дэлхийн бусад орнтой далайгаар холбогддог Бомт хот болохоор гадаадын иргэд ихээхэн нээлттэй найрсаг зочлонтой хандахыг хичээдэг юм. Мөн манай оюутнууд хотын өнгө төрх сурах амьдрах хэм маяг их таатай хүлээн авдаг. Олон арван ажил олгогчд манай төгсөгчдийг авч ажилуулахдаа үнэхээр дуртай байдаг нь мэрэгжлийн ур чадвар онлайн мэдлэгээс гадна ажилдаа хандах хандлагатай холбоотой гэж бид бүхэн ойлгодог юм. Зөвхөн Тайванд төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэрэгжилтэн бэлтгэх зорилготой дээр нийгмийнхээ сайн сайхан түүний төлөө хувь нэмрээ оруулдаг хандлага төлөвшүүлдэг. Олон улсын бакалавр, магистр, докторийн хөтөлбөрүүд явуулдаг Гао Шин их сургуулийн чадварлаг багшлах бүрэлдэхүүн бид бүхэнтэй нэгдэхийг хүлээж байна. Сургууль байгуулснаас 3 жилийн дараагаар төшөц эмнэлгээ байгуулсан. 1978 оноос хойш Тайваны хамгийн тэргүүний эмчилгээний дадлагын эмнэлэгт энэ сургуулийн эмнэлэг эрмэлэгдэж байна. Жонхогийн нэрэмжит эмнэлгийн гадна бүс нутгийнхаа хэд хэдэн улсын эмнэлэгтэй хамтран ажиллаж бүх төрлийн эмчилгээ үйлчилгээнээс гадна чадварлаг эмч, суйвлагч, шүдний эмчийн туршлагаа суралцаж маш чанартай үйлдвэрлэлийн дадлагыг зохион байгуулдаг юм. Сургалтын хөтөлбөр маш олон талыг багтаасан байхаас гадна маш доктортой байдаг юм аа. Манай их сургууль төшөөц эмнэлгүүдэд хоршин сургалт судалгааны цогц орчинг бүрдүүлсэн бөгөөд та бүхэн манай сургуулийн талаарх сонирхсон зүйлээ талаар чөлөөт асууж лавлах боломжтой. Чангхогийн дэрэмжит эмнэлэгт элэг бүр чихрийн шижин эмчилгээнд асар их хэмжилт олсон бөгөөд эдгээр өвчтнөөс өрөвчин сэргийлэх сургалт явуулах, олон нийтийн энэ талын мэдлэг мэдээллийг нэмэгдүүлэх, өвчтөн тасралтгүй системтэй эмчилүүлэх зэрэг олон арга хэмжээ авсны үр дүн гарч байна. Үндэсний эрүүл мэндийн төвчнөөс 2003 оны шилдэг бөөрийн эмнэлгээр шалгарсан бөгөөд сүүлийн 5 жил дараалан бөөрийн үжиг өвчнөөс өрөвчин сэргийлэх талаар хийсэн ажиллараа Цайваны чанарын шагналыг хүртсэн юм. Сайн байна уу? Намайг Томаши гэдэг юм. Спортын эмчилгээний 1-р курсын оюутан. Манай сургуулийн багш оюутнууд их нөхөрсөг. Би энд суралцаж байгаад үнэхээр баяртай байна. 4 жилийн дараа би их мэдлэг эзэмшиж, сайн суралцаж, сайн ажилтан болно гэдэгт итгэлтэй байна. Намайг Айс Тована гэдэг. Гамбия улсаас ирээд 4 жил ангахууны чиглэлээр суралцаж байна. Одоо 5 сарын эмзүүн дадлах хийж байна. Төгсгөж байгаа болохоор 15 лабораторид дадлах хийх ёстой. Сайн байна уу? Намайг Джин Шинг Ир гэдэг. Би спортын ангахууны чиглэлээр суралцдаг. Тайванд ирж бидэнтэй хамт суралцаарай. Төрөл бүрийн амбулаторийн үйлчлэгийг нэвтрүүлж, тэр дунда арьсны төрөл бүрийн өвчин үзлэг шинжилгээ хийж байна. Гол сайхны мэс засал, эрхтний сугаг засал, нөхөн сэргээх түлэгдэл, эрүүл нүүрний мэс засал гих мэт 5 төрлийн мэс заслыг хийдэг юм. Үйлдвэрлэлийн хөгжилтөд зэрэгцэж, мэрэгжлийн өвчлөл ихээр нэмэгдэж байгаатай холбоотойгоор мэрэгжлийн өвчний болон байгаль орчны ангаахын тэнхим нээж, өвчтнийг мэрэгжлийн эмчилгээ оншилгоо зөвлөгөөгөөр хангана ажиллаж байна. Hello, my name is Joel. Сайн байцгаана уу? Намайг Joyce Stark гэдэг.
Америкийн нэгэн улсаас ирж соёлын антропологийн чиглэлээр PhD хөтөлбөрт одоос оролцож байна. 2005 оноос Гау шинэ анагаах ухааны их сургуульд багшилж байна. Манай сургууль олон улсын сургууль болохоор чармайн ажиж байгаа бөгөөд бусад орны оюутан залуус суралцах үүд хаалга нь нээлттэй. Гадаадын мэрэгжилтэн багш нар ажиллаж олон улсын оюутнуудад англи хэл зааж байна. Би анагаах ухааны антропологийн хичээл, англи хэлний хичээл, шинжлэх ухааны найруулга, хэвлэл, нийтлэлийн найруулга, унших, бичих чадвар зэрэг хичээлийг оруулдаг юм. Бид зөвхөн анагаахын шинжлэх ухаан биш, олон улсын боловсрол олохыг чармаадаг бөгөөд даяарчлагдж байгаа дэлхийн ертөнцийн дээр хэрхэн хувь хүний үзэл бодол бий болох, анагаах ухааны олон улсын чих хандлага юу, ёс зүй хэрхэх, таны мэдхүг олон ургалч үзлийн үүднээс та бүхэнд зааж сургадаг юм а. Дэлхийн үндсэг булан бүрөөс та бүхэнд Тайваны өмнөд хэсэгт байрлах Гаушин хотын Гаушин анагаахын сургууль суралцгийг урьж байна. Hello. My name is Самбано Намага Танду Шабан гэдэг. Би өмнөд Суданаас 2 жилийн өмнө ирсэн. Эмчилгээний магистрийн хөтөлбөрт одоогор суралцж байна. Тайваны сайхан орон суралцж байгаад үнэхээр их баяртай байна. 1-р курст онлайн хичээл үзсэн бол 2-р курст дадлагын хичээлээ үзлээ. За ингээд үзсэн онлайн амьдралд хэрэгжүүлэхэд энд ажиллаж, хөдөлмөрлөж бас суралцж байна. Би молекул биологийн судалгааг анагаах ухаантай холбосон судалгаа хийж байгаа. Миний хувьд өрд нь ийм чиглэлийн дадлаг туршлага муутай болохоор баг зэрэг хүндрэлтэй байгаа хэдий ч сургуулийнхаа найрсаг хамт олон туршлагатай багш нар орчин үеийн лабораторийн дэмжлэгтэйгээр маш сайн суралцж байгаа. Сайн байна уу? Миний нэрийг Джофф Перси гэдэг. Америкийн нэгэн улсаас ирсэн бакалаврын дараах хөтөлбөрийн 2-р курсын оюутан. Энэ хөтөлбөр 5 жилийн хугацаатай эхний жилдээ за үндсэн хичээлүүдэд үзээд дараагийн 2 жил дэмжлэгт дадлагын сургалтанд тамрагдана. Хамгийн сүүлийн жилд үйлдвэрлэлийн дадлаг юм. Тайваны анагаахын онлайн сургалт дэмжлэгээ судалгаатай нэгт уйлдж холбогдож хичээлээ үзсэн бөгөөд мэдлэгээ энэ имлэгт хэрхэн ашиглаж байгааг газар дээр нь суралцж бас дадлагжих боломжтой. Тайван улс суралцах нөхцөл болцоогоор сайн хангаж өгдөг. Энэ дээрээ Тайваны соёлтой танилцж хэлийг нь сураад нийгмийн амьдралын хэв маягт дасахад их хялбар байдаг юм а. Сайн байцгаана уу? Намайг Охон Салбараш гэдэг. Энэтхэгээс ирсэн. Бионгах хоныг салбарт суралцаад 2 жил болж байна. Тайванд суралцахад үнэхээр сайхан. Дотор байр, гадаад оюутнуудад суралцах бүх нөхцөлийг хангаж ирсэн. Ихэнх үедээ Тайванд хоолнд дасгал жоохон хүндрэлтэй байсан. Ажимдаа би идэж сурсан. Энэтхэг хоол хэдийгээр их ялгаатай ч гэсэн Тайван хоол эрүүл мэндэд их тустай юм. Сайн байцгаана уу? Намайг Скан гэдэг. Америкийн нэгэн улсаас ирсэн. Бакалаврын дараах анагаах шинжлэх ухааны курсын 2-р курсын оюутан. Тайван хятад улс. За түүний соёлтой танилцах. Хятад хэл сурах хамгийн таатай улс юм а. Тайванд сурж амьдрахад өдөр тутмаа хятад хэлээр сарилцах шаардлагатай болдог. Манай ангийнхан англиар маш сайн ярьдаг. Тайван хүмүүс их найрсаг, зочломтгой. Хятад хэл бага мэддэг ч гэсэн танд төвчээртэй хандаж бүх талаар туслана. Анагаах ухааны сургуулийн хувьд энэ сургууль хамгийн зөв сонголт. Манай сургуульд эмчилгээ үйлчилгээний чанараараа дотооддоо төдийгүй олон улсад нэр хүндтэй. Гадаад оюутанд ил хэсэг дутна харилцахын зэрэгцээгээр тусгай тэтгэлэгт хөтөлбөрт хамруулдаг юм. Та бүхэн манай сургуульд тавтай морилоорой. Орон орны олон мянган залуус энд сурч боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн их орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгч нь болдог юм. Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.